Түлтүрийн яа Монголын улс орхон үндэсний ассоциац зэрэг Эрдэс баялагын салбарынхан 100 сая төгрөгийн ханд өглөө. Мөн Монголын банк бол санхүүгийн байгууллагуудын холбоо мөн 100 сая төгрөг төмөр замын тээвэрлэлд эрхэлдэг талын хишиг майнинг компани хамт олон 80 сая төгрөг ханд өллөө. Шадар сайд инх төвшин олон нийтийн хандвийг эрсдэлтэй нөхцөлд ажиллаж байгаа алба хаагчдын аюулгүй байдал эрүүл мэндийн байгууллагад хэрэгцээтэй зүйлд зарцуулна гэдгээ энэ үеэр хэлсэн юм а. Австралиас манай сурвалжлагч оюун цэцэг